За хуулийн яг үндсэн хуулийн өөрчлөлтөд энэ төсөл дээр их эрсдэлтэй алхам байгаамаа. Сая Лүндэй Жинсэн дарга бол нэг талыг барьсан ийм тайлбар хийлээ. Яг нөгөө талаас нь аваад үзэх юм бол энэ маш том эрсдэлтэй алхам байгаа. Ерөнхий сайдыг огцруулахад дараагийн ерөнхий сайдыг хамтд нь өргөн барьж байгаа энэ нөхцөлд парламент дандаа одоо 9-65-аараа байхгүй шүү дээ. Нэг хүний, хоёр хүний, гурван хүний, дөрвөн хүний зөрүүтэй парламент бүрдэж болно. Олон хуулж. Ингэсэн нөхцөлд бол 19 гишүүн засгийн газар ерөнхий сайдыг огцруулахдаа олонхын бүлгээс 1, 2, 3 үнтэй одоо хуульдъя гэж ярив. Хуульдах зарчмаар нэгийг нь ерөнхий сайд болгох, нэгийг нь өөр сайд ч юм уу хүнийг нь сайдд томилно гэсэн ийм юм оруулж ирээд ингээд явуулахад олонх парламентэд олонх улсын 40, 41, 42 судалтай, 39 судалтай улс төрийн нам биш цөөнхөн ерөнхий сайд томилоод явах. Сөрөг хүчин ерөнхий сайдыг томилоод явах энэ боломжийг яг энэ коридорыг энэ заалтар нээгээд өгчихөж байгаа маа. Улс төрийн намын одоо хариуцлагыг энэ дээр ярьж байгаа. Гэтэл яг үнэн дээр бодит амьдрал дээр ерөнхий сайд болъё гэвэл сайд болгоё гэвэл энэ манайхан чи яадаг вүлээ? Тийм учраас бол ийм заалтан дээр эргэж харах ёстой. Ер нь бол ерөнхий сайдыг огцруулахдаа дараагийн ерөнхий сайдыг нэрийг нь оруулж ирж байгаа нь дэвшил юм шиг мөртлөө яг энэ парламент доторх ерөнхий сайдын төлөөх, засгийн газрын төлөөх, сайдын судлалын төлөөх өрсөлдөөнийг улам хурцлсан ийм одоо засгийн газрыг улс төрийг улам докторгүй болгох байж магадгүй ийм эрсдэлтэй заалт энүүгээр орж ирж байгаа маа. Жишээлбэл 39 одоо 76 гишүүнтэй явахад 39-оор олон хүрдэнэ. Тэгвэл нэг улс төрийн хүчин нам өвсөл 39 мө 40 41 42-оор ялсан нөхцөлд нөгөө талд нь байж байгаа 35 6 хүн нь 2 3 хүнтэй нийлээд нэг хүнийг нь татаж аваад ч юм уу ингээд тэр хүнийг ерөнхий сайд болгоно гэд. Ингээд засгийн газар тоглоод байх юм эрсдэл үүсэж байгаа байхгүй юу бодтойгоор. Тийм учраас бол энийг одоо дэмжих боломжгүй гэж би бол хов гишүүнийхээ хувьд бол би энэ саналыг дэмжихгүй. Энийг бүлэг дээрээ одоо хэд хэдэн удаа хэлсэн. Эсвэл одоо энийг горьмийн саналаар одоо бүлгийн дарга одоо татж авч дахиж эргэж нэг нухацтай ярих хэрэгтэй. Бүлэг дээрээ. Нийт гишүүний 4-1 гэдэг чинь одоо ч байж байгаа залт үндсэн хуулийн дээр. Тийм. Тийм учраас бол энэ одоо ч гэсэн 19 гишүүн одоо засгийн газар ерөнхий сайдыг огцруулахдаа өргөн барьдаг залт чинь байж л байгаа. Энэ бол хэвээрээ хадгалагдаад явж байгаа шүү дээ. Энийг хөндөх гээгүй. Тийм учраас бол энэ одоо заалт бол ийм эрсдэлтэй. Улс төрийн бужигнаан засгийн газрын докторгүй байдал харин бүр хөргөж цөөнхийн одоо улс төрийн тоглолтонд орох ийм эрэгсэгтэй алхам руу аваачих учраас энэ саналыг дэмжих боломжгүй байгаамаа. За одоо эрхэм гүшүүн Цэрэнпилийн даваас руу үг хэл.